Бүх ярилцлагын дараагийн зочин шинэ Монгол эрдэмний хүрээлэнгийн ерөнхийлөгч Гал Бадрах. За сайн байна уу та? Орд олцох бас энэ гэж болчихсон. Сайхан үлчиж байна. Сайхан үлчиж байна. Та сайхан үлчиж байна. Сайхан. Тэг би өөртөө танаас ярилцлага авна гэж амьдралдаа бодож исэнгүүтэй Гал Бадрах шээсэн. Битээр их олон жил бас би энийгээ таньдаг хүмүүс. Халаа агш маань анх манай дүүгийн багш байсан. Анхын сургуулийг үүсгэн байгуулж хад манай автаас их сайн танилуд би нэг сайхан таньдаг хүмүүс. Би бас галаа агшин сургуульд бас хэсэг хугацаанд англи хэлний багш хийжсэн. Дэрэс нэмээд манай хүүхдүүд бас сургуульд нь явдаг. Тэгээд галаа агшиг одоо ямар сэтгэлтэйгээр энэ боловсролын салбарт ажиллаж исэн бэ? Ажилтдаг хүн бэ гэдгийг маш сайн мэд хүний хувьд анх удаа танаас бас ярилцлага авах гэсэн чинь бүр айгүй сандарлаа шүү дээ. Харин тийм. 23 он маань таны хувьд ер нь ямар хөө он жил болж өнгөрөө? Тий. Би одоо 23 онд 60 нас хүрсэн. Дэтгэртэй гарсан. Дэтгэртэй гэдэг нь бол шинэ Монгол сургуулиудаас дэтгэртэй гараа. Ер нь дэтгэрээ тогтоохсон л да. Аа тэгээд шинэ Монгол сургуульдаар хөрөнгөлүүлсэн, сургууль удирдах ирсэн туршлагаа төрийн сургуулиудад 60 сургуульд хуваалцъя гэдэг тийм төсөл эхлүүлсэн. Яг одоо хүчтэйгээр 8 сарын 17 нас эхлээл одоо ажиллаж байгаа. Ийм бай. Тэрэндээ л ер нь бүх юм ал зориулаад явж байна. Одоо ерөөсөө толгойд бодогддог л тэр нэг төслийн 60 сургууль, 60 хүүхдтэй үншгэл гэж явж байгаа. Ийм л юм бай. Таавал тэтгэвэртэй гарч болохгүй шүү. Одоо тань шиг ийм туршлагатай, ийм мэдлэгтэй бас боловсролын салбар сэтгэлтэй хүн яг энэ туршлагын аймаг орн нутгууд тухайлцсан. Одоо 60 сургуулиас ер нь хэдийг амжилуу энэ жил? Тэгэхээр тэтгэвэртэй гэдэг нь ийм утгаар хэлж байгаа. Яг ясны тэтгэврээ тогтоолгосон гэдэг. Яг хад тогтоолохоос гадна нөгөө шинэ Монгол нөгөө хувийн сургуулиас л өөрийнхөө сургуулиас өдөр тутмын үйл ажиллагаанаас манай охин тогс гэж яддаг. Тэгээ тогс охиндоо одоо үйл ажиллагаагаа бүгдийг даатгаа. Тэгээ ерөн сургуулиудын би ч бас хэд хэдэн сургууль байгаа шүү дээ. Коллеж, дээд сургууль, хоёрч том сургууль, цэцэрлэг байгаа. Тэрнээс л тэтгэврт гарч байгаа. Тэгээ түүнээс одоо амарч тэтгэврт гарна гэсэн үг шээ. За тэгээ 60 сургууль бол хідэнэ гэж байна аахгүй 60улаа зэрэг явж байгаа. 60улангийн 3 ангид хуваагаад 20-20-оор нь би нэг менеж сургуулийн менежментийн сонгоны анги хийлүүлж байгаа хүн шиг л ажиллаж байгаа. 20-20-оор нь тэгээ тэрэн дээр нэг чиглүүлэгч гэдэг одоо өөрийнхөө сургуулийн туршлагатай багш нарыг тавьчихсан. Тэгээ тэр хід дээр удирдуулад ангийн багш шиг ажиллаад би нэг захирал багш юм уу. Тэгэл нөгөө 60 дээр юу болж байна нөгөө 20-20 дээр чи юу болж байна гэдэг Тэгээ дөрөвд өдөр болго хичээлээ орж байгаа. Хичээлээ оронгуудаа нөгөө хэдтэй яг энэ сард одоо 9 сар, 10 сар, 11 сар гэвэл энд чи нэг сургуулиуд нэг юм хийжээд байгаа гэдэг юм таан тохируулаад яг тэрэнд нь таарсан тийм одоо зөвлөгөөнүүдийг өгөөд тэгээд нэг одоо жишээл одоо бидний одоо өчигдөрхөн хийсэн сургалт гэхээр нэг бол багш нарыг нөгөө анги удирдсан багш нарыг яаж хэрхэн ангитайгаа ангийн хүүхдүүдээ үй багийн системд нэвтрүүлж явах хай гэд. Тэгээд тэрийгээ заагаад яг ингэж явд. Манай шинэ Монгол дээр бол ингэдэг юм. Манай шинэ Монгол харамгийн хөгжийн сургууль дээр бол ингэдэг юм гэдгээ бүр хэлж өгөөд арга зүгөө ингэж боловсруулах энэ журам нь юм байдгийг. За та нар тэгээ бодоод ирээрэй гэд явуулж байгаа юм. Тэгээд яг 7 хоногийн дараа 3 дахь өдөр нөгөө хэд юм даалгавраа явуулна. Тэгээд амар ерөнхийдөө яваад байгаа тийм. Таны хувьд аймаг орон нутгийн дээр тэгээд би өөрөө бас очиод ажиллаж гээ гэж сонссон. Тэгэл яах вэ? Хамгийн ингээ орон нутгийн дээр ажиллаж хад ер нь бас бахархууштай сайшаалтай зүйл юу бэ? Хөө ерөөсөө би ч энэ сургуультай орол тэгэл сургуультай байж байгаа л гарчиж байгаа. Тэгээс өөр юмыг бол харж чадахгүй байгаа. Ялангуяа сумын сургууль ихтэй. Тэгээд надад нэг ихтгэл өнөмсөл байгаа. Ерөөсөө сургууль нь хөгжөөд өөрчлөгдөх юм бол тэр сум хөгжих юм байна л. Сумын хөгжил бол ерөөсөө сургуулийн хөгжил. Бүх сумын ажилтан албан хаагчид сумтайгаа сургуультайгаа холбоотой. Тэгэл тэр сургууль дээр л хөгжих юм бол гэдэг. Эв сургуульд ороод гараад одоо мэдлэлч хөндлөхөөс нэхлээл 7 хагас хэд нэг очиж байгаа сургууль дээр өглөө очиж байгаа. 7 хагасд очихдээ тэр хэд чинь нэг мэдлэлч хөндлөх соёл гэдгийг заасан. Манайхан мэдлээд байгаа, манайхан мэдлж байгаа зүгээр мэдлж байгаа гэдгийг очиж үзчихэл байгаа л баг. Тэгэл яг мэдлэхэд бас жоохон зөрүүтэй буруутай ч гэдэн тэ айгүй маш сайхан жигдэрсэн юм байна. Тэг хамгийн гол одоо миний баяртай нэг сумаа гэхээс илүү нэг сургууль очиж харж байгаа юм. Тэгээд тэр сургуулийн багш нар асцсан. А эдгээр яг өөрчлөгдөх гэж байна гэдгийг нь харахаар л надад одоо баяртай байна. Өөрчлөгдөхийг хүсээд байгаа юм байна. Ер нь бол урд нь манайхан ч нэг ийм хүмүүс юм биш. Сургуульч, ганц сургуульч хэлгүү.
ер нь за хин нэг мундаг бодлого гаргаад юм уу хин нэг мундаг сайт гараад тийм ч гэдэг юм эсвэл хин нэг мундаг хүмүүс мундаг багш нар ирээд манай сургууль гоё болгоно ч гэдэг юм тийм сонин хүлээдэг хүмүүс өөрсдийнхээ дотоод нөөц боломж маш нөөц боломж байгаа хүний нөөц ч гэдэг зүгээр тэрэндээ нэг жоохон дотоогийн комплекс гэж байдаг шүү дээ тэрэнд нэг орсон тэгээ бид нар ч сумын сургуульда одоо яаж яах вэ одоо тэр байхгүй тэгээ бид нар ч төрийн сургуульда одоо тэгээ хувийн сургалтаа чи юу харьцуулах вэ гэдэг юм уу нэг тийм бодол чи хүнийг ерөөсө урагш нь алхуулах болчих ба тэгэхээр бид нар тэр бодлыг авч хийж байгаа. Саний гэдэг писагийн оноо айгу сонирхолтой байлаа шүү дээ нэг бодлыг. Яг хот хөдөөгийн ялгаа бол байна. Тэгтээ хувийн улсын сургуулийн хоорондын ялгаа бол бас асар их бас биш юм байна. Бас бид нар ингээ жоохон урагшаа алхуул бас боломжууд бас зөндөөх байна гэдэг бас харууллаа. Би таны бүр намтрыг бас уншиж исэн. Тэгээ та бол өөрөө анхлаад физикийн багш мэрэгчлээ, Төв аймагт анги дааж авч ирсэн багш байсан. Спортоор хичээлдэг байсан хүн гэд тэгжсэн. Хэрвээ та энэ цаг үед залуухан одоо 20-эдтэй, 30-та байсан бол та өөр боловсралаас өөр ямар бизнес хийх байсан бэ? Хүмүүс тэгж ярьдаг та одоо манай аав маань өөр зарим дээд байхгүй би өстө нэрэ. Та нар өстө нэрэ биш байна. Би өстө энэ цаг үед айгүй залуухан байсан бол би өстө ийм юм хийх байсан гэж ярьдаг. Мэдгүй би одоо тэгэд нэг сайн бодож байгаагүй. Би ч одоо маргаш төрөлхийн багш юм шиг ингээд багштай их дуртай. Зах зээлийн үед яг намайг 27 настай байхад яг 90 он гараад тэгээд яг хүмүүс ганцгийн 8 энтер би бас ганцгийн 8 энтер дэх одтол байсан л да. Гэхдээ одоо багш би зөвхөн яг энэ үедээс юм сайхан сагс тоглодог л байх юмс л гэж лигийн одоо тэ дээд лиг тоглодог тийм тамирчин байх юмсан гэж бол бас хүсэж байгаа. Гэхдээ бол сагсал нөгөө насны хязгаартай тэр чинь 35 хүртэл ч юм уу одоо утгатаа л тэгэж шүү дээ. Гэхдээ нэг юм мэрэгжилтэй шинжлэх ухааны талдаа инженер тал руугаа өсөм зүгээр байж магадгүй ч. Хэрэв одоо багш байхын ер нь хамгийн гоё энэ сургууль боловсролын салбарт ажиллана. Хамгийн гоё юм нь юу вэ? Хүмүүс мэдээж багш одоо Азийн бас соёл, Монгол хүний соёл багш дор мөрөгмөө гэл одоо үнэхээр багшаа хүндэлдэг тий. Тэгээ тийм бидний сэтгэхү өнөөдрийг хүртэл бас байна уу? Ер нь энэ нийгмийн хандлага ямар хөө болж байна? Та энэ олон жил бол зөвхөн боловсролын салбарт та бүх амьдралаа зориулсан хүн шүү дээ. Тэгээд ингээ харахад энэ том өөрчлөлтийг та хамгийн харж байгаа. Тийм. Тэгээд бидний үе одоо 81 онд 10 дугаар амт төгсөж исэн. Тэгээд хамгийн гайгүй сурлагтай хүмүүс нэмч багш гэж болж исэн. Нэх өөр нэх олон ч мэрэгжлийн ч талаар ойлголт байхгүй гэж. Тэгээд одоо болохоор ер нь яг нэг нэг үйлхэд бол багш болж байгаа хүмүүс чинь ер нь хамгийн сайн хүмүүс нь багшаас бусд мэрэгжил сонгож байгаа бол тэгэл одоо өөр хуваарь боллоо гэдэг юм уу те нэг лам болдохгүй л буцаж байгаа буцах замдаа зална гэдэг шиг л ер нь тэгээд за одоо тэгэл багшийн дэд одоо багш л өдөө боловсруулах их сургалт орё да гэдэг юм ийм сонголт бас явагдаад байна. Тэгээд эхнээсээ сонгож байгаа хүмүүс маань тийм төвчний хүмүүс сонгоод ирэхээр хичнээн 4 жилд одоо их сургалт хичээгээд бас тодорхой тийм том юм төрөхгүй байл та амжилт сайн багш болох тэр суур нь бол бас байхгүй л суур эрдэм их чухал юм. Тийм суур эрдэм тэр тэгэхээр одоо ерөөсөө хийх ёстой юм хамгийн сайн хүүхдүүд багш руу тэмүүлдэг л тэр л үнэлэмжийг тэр л нөхцөл боломжийг ер нь тэгэл ажлын байр гэдэг чинь бол хүний ирээдүйд цалин л нэг татдаг шүү дээ. Багш нарын цалин гээд нэмэх ёстой та одоо сайн хамгийн нэгдүгürt нус орны оршин тогтох үндсийн үндэс нь боловсрал учраас ийм бол багшийн цалин гэсэн хангалттай сайн нэмээд тэгээд тэр хангалттай сайн нэмсэн цалин дээр хүмүүс маань их юутай гараа ажилладаг. Сэтгэл хангалуун. Тэгээд төгсөөд очиод ажиллах газар нь жишээлбэл бүр хөдөө орон нутгаар ингээд багшгүй болчиход байна. Өөрөө чиний хөдөөний сургуулиуд дээр очиод гоё байна гэж ярьж байгаа ч гэсэн яалт ч нэг үндсэн юм нь багш нь дутагдaltaа. Тэгэхээр тэнд чинь ерөөс химийн багш байхгүй хэдэн жил болж байгаа сургууль шүү. Тэгэхээр ерөөс ангаах дордго хөөхтэй байх. Ангаах дордго хөөхтэй бол эмчгүй болцсон сум жилэд байж ийн гэл эн чинь шууд үр дүн ингээ гарчдаг. Та бас олон жил бас Японд сурж исэн, бүр гэр бүлээрээ Японд амьдарч исэн. Японы одоо нийгмээс бид нар хамгийн их суралцаж та өөрөө өөртөө тусгаж авч, ажил хөдөлмөр дээрээ тусгаж авч бусдыг бас суралцаасаа гэж боддөг зүйл юу байдаг вэ? Маш их зүйл байдаг. Тэгээд ерөөс Японд ч угаасаа монголчууд бүгдээр л мэдээд байдаг. Тэгээд Японд маш их ёс зүйтэй юм аа.
Тэгээ ерөөс их үнэн ч юм аа тий. Тэгээд айгүй тийм тууштай ажиллах юм аа гэд. Тэгээд энэ бүгдийг ингээ хараад хараа яг тэр сургууль дээр бас үгүй дээ нэг чи. Угаасаа нэг гэр бүлийн юм бол маш мундаг л та. Тэрнээс гадна бас сургууль дээр хийж байгаа хичээлээс гадуурх ажлууд интер дээр тэр цаг барьдаг юмнуудыг эмх цэгцтэй маш их сайн төлөвлөж ордог. Тэгээ бүгд тэрэ төлөвсөн юмныхаа хард гарахын төлөө бүр процессор ингээ хүүхэд өөрөө хийх юм. Манай чи багш цааж өгчөөл зам хум хийчихээ дуусчихаад хүүхдэд юм үлдэхгүй байгаа. Тэгээ үлдээж ингэж хийж яваад хүүхдгийг өөрөөр нь тэгээд эрен дээр алдсан ч тий алдаа гаргаад ингээд нэг одоо шбай гэж ярьдаг шүү дээ тий нилээ гэхэд дараа нь тэрнээсээ тэр хүүхэд сураад байна гэдэг процесс нь аягүй гоё тэгээд дандаа тийм сэтгэл хөдлөлдөг тэгэхээр манай сургууль бол бас тэрнээс Японоос одоо орж ирсэн юм зөндөө их би өөрөө Японд сурж ирсэн болохоор одоо том охиныхаа сурж ирсэн сургуулийг яг загвар болгоод ер нь сайн хуулсан л үнэлдэг. Японы тэр академик ахлах сургуулийг Монголд оруулж ирж сурж байжгаад тэр сургууль дээрээс одоо тэр маань хөгжөөд яг Монголын хөрсөнд бууцныг энэ шинэ Монгол харамаа хөжийн сургууль дээр яг сая одоо 5 жил хийгээд дандаа л ингээ шинэ энэ шинэ Монголын багш нарыг бол авч чагаагүй. Тэгээд тэр хүмүүс тэгээд цуг хийгээд эрэнгүүт 5 жил аюулгүй сайхан амжилт гараад ирсэн. Та бас 4 хүүхэдтэй, 5 хүүхэдтэй л үү? 4 хүүхэдтэй л үү? 5 хүүхэдтэй. Тэгээ одоо 7 хүүхэдтэй л дээ гэж. Өө, харин тэг. Тэгээд бас танаас 12 дугаар сар бидний хувьд бас юм гэр бүлийн шинэ жилийн бас баярын сар гэдэг. Аа, таны гэр бүлэрээ танах шинэ жил бас юу хийдэг вэ? Аа, ямар гоё дурсамжууд байдаг вэ гэж асах гэдэг. Тэ, бид нар чи нэг 7 хүүхэдтэй, тэгээд 10 зэтэй би. Бүгдийн манай гэрт аавын даяар ирж цугалд юм аа бид нар 30-ны за тэд нар ч бас адам аа махаар явна гэж бид нар ярьж байгаа нэг өдөр нь манай гэрт бүгдээрээ ирээд тэгээ сайхан хөвгт нэг ээжүүд нь гээд манай охтод те манай бүгдээрээ нийлж байгаа сайхан хоолоо талтласаа сайхан хийгээл сайхан дурсамжтай тэгээ манайх жаргалтай аманд байдаг сайхан цанаар гэдэг юм уу одоос жих цастаа байгаа тэгээ хөвгтүүд тэгээ цасаар гулгадаг а нэг талаас бас яг нэг сарын нэгний өглөө бол би одоо нэг хүү өнтергээд сакс тоглодог хөргөдөөд энтертэйгээр нийлээд ахт өнөрөө оруулаад нэг сарын нэгний өглөө бол би жил болгоны өглөө нэг сакс тоглож тэгээд хиймрас иргэдэг юм. Одоо ч гэсэн би 60 нэмэх наснд бас сакс улсын аваргаар тоглоол явж байгаа. Тэгэхээр сакс тоглоно гэдэг нь өөрөө тэр бас ирүүл байна л гэдгийг маань нэг чухал юм болчиход байгаа. Тэгэхээр тэрийгэ нэг сарын нэгэнд хийдэг. Тэгэхээр та өөрийнхөө одоо замыг сонгоо багш болох гэж байгаа хүмүүст юу гэж хэлэх вэ? Тэгээ багш болох гэж байгаа хүмүүсийг би ер нь багш бол нөгөө хамгийн сайхан нэр гэж хэл. Тэгээд багш гэдэг бол тийм анс жаргалтай одоо төгсөгч шавихаа юугаар их бахархж идэг юм сайхан нэр гэдэг дурлаад ингэж явах хэрэгтэй. Тэгээд ялангуяа одоо улс орныхаа хөгжил энэ улс орнда жинхэнэ соёлын нэмрээ оруулахыг бол ерөөсө багш болж хүчээ үзтгий явах хэрэгтэй гэж би бас бодлоо. Би одоо ирэх жилээс ирэх 9 сарын 1-ээс хийм физик математик гэсэн 3 хичээлийн багш нэгс хөдөө орон нутгийн явцэрч Японоос бэлтгэлийн сан оруулж ирж тэм хүмүүсийг сургадаг тийм юм руу бас орох юм бодолтой байгаа. Багш боллоор л гэж өрөөлмөр байна. Би бас устраас гарахаар буцаж танаас сургууль дээр очи багшаа яинэ. Танаа буцаж авна үст тээ. Ингээд хурдхан гараараа. За баярлалаа танд. За баярлалаа. Танд маш их амжилт хүсье. За. Танд бас амжилт хүсье. Баярлалаа. За баярлалаа. Бүх ярилцлагын дараагийн зочин Жаст дуучин Өнөрзул.